Сайн байцгаана уу? Өнөөдрийн Ноорогийн блогтой тавтай морил. За өнөөдөр гадаа маш сайхан байна. Би өнөөдөр хүүгийнхаа нөгөө 5 сарын performance-ийг үзэн. Энэ нь болохоор хүүхд 5 May-дэйгээд сургуулийн хүүхдүүд нөгөө тоглолт үзүүлдэг байхгүй юу? Тэгээ бүжиг дуу дуулдаг гэсэн. Тэгээд би анх удаа явж үзэж чинь хүүгийнхаа тоглолтыг харахаар энэ манайхаас нэг цагийн зайтай газар болох юм байна. Ямар ч байсан маш их баяртай байна. Тэгээд юу болдгийг та бүхэндээ тавчхан харуулъя. За ингээ бид нэр явсаар аваад нэг бүтэн цаг төгжрээд цаг явсны эцэст зарсан газараа ирж байна. За манай хүүгийн өнөөдөр ямар өдөр лээ би хөө? Performance, Union Performance те. Hope of America. Hope of America Performance нь болох чинь Бицээ байж. Тэгээд нэрэ центр дээр болох чи би тэгэд одоо. Харуул хүүгээ оруулж өгч. Ямар дуу дуулах чагийг харах чинь. Hope of American төрийн дуулаар эхэлсэн. Мэдээж Америкийн төрийн дуулаар эхлээд энэ Hope of America гэдэг нь болохоор жил бүрийн 31 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа маш өргөн хэмжээний фестивал тоглолт юм байлээ. Тэгээ энэ дээр болохоор хүүхдүүд төрийн дуулаа, Америкийнхаа төрийн дуулыг дуулаад, Америка магтан дуулаад нэг осны Америкийн бас нэг өдөр гэж хэлж олно. Тэгээд хүүхдүүд маань үнэхээр дуртай, бас дагаж төрийн дуулаад айгу гоёсэн. Тэгээ хүүхдээ би анх цэнхэр бодоологтой орсон. Тэгээ хайгаад олдгоо. Тэгсэн чинь харин цагаан бодоологтой сууж идэв. Тэгээ дараа нь гараад ирсэн чинь ахиад цагаан бодоологтой альзаж цагаан бодоологтой сууж исэн гэсэн чинь багш нь нөгөө ангитай одтой манлайлагч хүүхдүүдэд цагаан бодоолог өмсүүлдэг гинэ. Тэгээд манай хүүхэд болохоор сар болгоны маань тавтай бюлдер буюу онц сурлагтан болдог. Маш онц сурдаг. Хичээлээ хийж тасалдаггүй, айгүй сууршгүй, хичээнгүй хүүхэд байгаа. Тэгээс хүүгээрээ өнөдөр үнэхээр бахарсан. Тэгээд гой дуунууд дуулаад тэгээд нөөс нулимстайгаа холилдоод гарч ирсэн. Тэгээд энэ том газар миний хүүхдүүдээс боловсрал эзэмшээ явж байгаад нэг талын үнэхээр их бахархал төрмөр байсан. Тэгээд ийм том фестивал болдог гэж ерөөсөө мэдээгүй. Тэгээд анх удаа очсон болохоор үнэхээр сэтгэл давталж маш сайхан байсан. Хүүхэд маань бүр үнэхээр найзтайгаа хамтдаа бүжиглээ, дуулаад амар хөөрхөн байт юм лээ. Тэгээд энэ болохоор яг Америкийн төрийн талбайны өнгөөр хүүхдүүдийг хувцалсан юм байлээ. Тэгээд яг зургийг аваад харахад төрийн талбай шиг төрийн талбай харагддсан байлээ. Үнэхээр сайхан тоглолт болсон. Тэгээ багш нар нь хүүхдүүд нь бүжиглээд тэгээ багш нар нь бас бүжиглж үзүүлдэг. Үнэхээр хэлэх үг олдохгүй сайхан байсан. Энэ нь болохоор University of Utah-гийн бөмбөрчд маш алдартай бөмбөрчд юм байлээ. Бүр үнэхээр гайхалтай бүр вау гэмээр хүүхдүүд бүр үнэн дуртай орилдоо бүжиглээл хийсэн. Тэгээд карате үзүүлсэн. Маш их ядарсан боловч ядарснаа мэдэхгүй эдэн цаг суудсан байлээ. Тэгээд дахиад нөгөө бөмбөрчд нь гараад ирсэн чинь хүүхдүүд зүгээр орилдоо басаал үүстэй баяр утсан. Багш нар нь Майкл Джексоны бүжиглэж байна. За энэ саксчд гараад ирсэн чинь хүүхдүүд бүр зүгээр орилдоо бас гэдэг. Нөгөө нэг алдартай баг өмсдөг. Энэ бүр үнээр тасархаад харж сав дамжууллаа хамгийн сүүлийнх нь фат вау. Энэ бүр үнэхээр гайхалтай. Баг өмсөд гарч ирсэн сонсдог.
гэж бидгийг хэрүүл. Та тэгээ таалагдсан бол subscribe